За, сайн байцгаана уу? Танай сургуулийн сурагч Дамдин Гардын Дорногов аймагаас ирлээ. Өнөөдөр эцэг эхийн өдөрлөгт оролцож байгаадаа маш их баяртай байна. Тухайн сургууль нь бол сургуулийн орчин, хүүхд сурах, боловсрох, мэдлэгээ дээшлүүлэх, энэ тухайн мэргэжлээр ажиллах одоо бэлтгэлд бол маш сайн байна гэж ойлгож байна. Манай хүүхдийн хувьд бол ангийн багштай нь болон сургалтын менежертэй нь уулзлаа. Хичээлдээ болвол одоо маш сайн байгаа гэж хэлж гэн. Үүнд одоо маш их баяртай байна. Ингээд танай сургуулийн хамт олон ажлын өндөр амжилт, сурлагын өндөр амжилт, энэ дэлхийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Сайн байцгаана уу. Би өнөөдөр хүүхдийнхаа нээлттэй өдөрлөгөнд оролцлоо. Найдаа багшийн сургалтан дээр суусан. Тэгээд сургалтан дээр бол ерөнхийдөө бол өөрөө харахдаа одоо хүүхд маань юу сурж байгааг сонирхож ирж байгаа. Тэгээд сургуулийн орчин бол маш аятайхан, дөнгөж нөгөө нэг өөдлөх хайр үүднээсээ гэдэг шиг орж ирэнгүүт л айгуу тийм дулаахан, одоо гэрте байгаа юм шиг мэдрэмж төрүүлэхээр байсан. Тэгээд сургалтанд бол сургалтын танхим ч гэсэн хүүхдийн нэг хэт халуун ч юм уу тиймэрхүү байдал байхгүй, маш сайхан тийм чөлөөтэй, хүүхдүүдтэйгээ багш нь маш чөлөөтэй харьцаж байгаа нь маш гоё санагдчихсан. Тэгээд явцад нь бол угаасаа нөгөө нэг хүүхдүүд маань хэр зэрэг нөгөө нэг жигдхэн байна вэ гэдгийг би бас ингээд араас нь бас миний хүүхэд бас бусдаасаа хэр зэрэг одоо хоцрогдолтой ч юм уу тийм байна вэ гэдгийг л анзаарч сууж байлаа. Тэгтэл хүүхдүүд бол нэлээн хичээлээ сонирхолтой, өөрснөө сонгосон учраас юм болов уу гэж би бас бодсон. Тэгээд хичээлүүд ер нь бол ингээд чадвар нь бол багштайгаа одоо зэрэгцээд хийж байгаа байдал бол бараг 90% тай. Маш тэгээд багшийн нөгөө хүүхэд бүртээ тулаж ажиллаж байгаа маш сайн байсан. Тэгээд ер нь бол нэлээд сэтгэл ханамжтай маш сайхан сургалт боллоо гэж багшдаа баярлалаа. Та бүхэнд бүгдээрэнд нь баярлалаа. Ажилд нь амжилт хүсье.